Байна уу? Сайн байна уу? Жамбалсүрэндээ ярив. За, танд өдрийн мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, манай радиогоор дамжуулаад хайртай ханаас нь олон хайртай хүү хоёроос нь танд зориулаад мэндчилгээ илгээсэн байна. За, хайрт анаас нь илгээсэн мэдчилгээг би танд дамжуулж өгье. Үнэн чарын хайраараа очирч ханьлаад зөвөр хязгааргүй амьдралд хөтөлж яваа хань минь ээ. Өрмийн тоглосон хүний сайхан хорвоод өг хүртэл ижилсэд жаргаж яваа хань минь. Чи минь миний амьдралын хамгийн том төшөг, хамгийн их хүндлэл, хамгийн гүн этгээл, хамгийн зөв сонголт минь юм шүү. Ийм сайхан хантай очирсандаа би үргэлж баяртай явдаг. Чамдаа хязгааргүй хайртай шүү. Удахгүй бид хоёр нэмлгээсээ гараад Чамдаа очоо тавуулаа баяраа, сайхан тэмдэглэнэ. Чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэд. Дуучин анхан халуун нарын дуулсан төрсөн өдөр хэмээх сайхан дууг танд зориулсан байна. За, тэгээ дараагийн дууг нь миний хайртай ханаас асуугаад дуртай дууг нь заавал явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд хоёлаа ханийнхан нь танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. Байна уу? За. Чамдан би төрсөн өдрийн хавуу минь хүргэе. Хайр дуу хавуу үсэл дээр матхин аргүй төрсөн жүдэй. Хайртай чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Үслэн дагах сайхан амьдрал чинь хүн бүхэн аз жаргал хүсэж байна. Таяг одоо утастай мэдчилгээ онлайн радиог сонсож байна. Халуун сэтгэл хайрын балаараа зүрхийг минь дүүргэж, хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг, хархан нүд төрийн заяага шүтэн дээдэлж, хамаг бүхнээ бидэндээ гэдэг, чамаараа үргэлж бахархдаг шүү хань минь, чамдаа хязгааргүй хайртай шүү, хайртай хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе гэд, хайртай хань хүү хоёроос нь хайртай хана Жамбалсүрэндээ илгээсэн мэдчилгээг бид дөнгөцөө хүргэлээ. Эргээд Жамбалсүрэндээ холбогдъё байна уу? За, хайртай ханийх нь илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу? За, энэ оронд та сонсогдугаа бодож амжсан болоо. Таны дуртай нэг дуу явуулж өгөөрэй гэсэн байгаа. За, өртөөрөөгийн хань минь лөө хэрэг. За, өртөөр амлахын дуусан. Хань минь. За, ойлоо дуугаа сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За.
төлөж бүрэн цагих мэт явхад нэ даруу бай гэж дэргэд минь түшсэн хань минь чамдаа би хайртай хүсэл мөрөөслийн тэнгэр арадж хөргөн зүрхэндээ залбирхад минь эрхлэж ингэрт минь үлдсэн инхри чамдаа би хайртай хань минь нэг насны минь нэрдээ хань минь нэмж хатчирлаа би хань минь нэг насны минь нэрдээ хань минь нэмж хатчирлаа би хань Эндэр хүүхэд шиг хазаар хэдэмэ Ухаж үү зурмыг минь залсан Хань минь чангаарий хайртай Мартыж барх эндэр үхэн зай Мадаг хайгаагүй чиг Хоёргүй сэтгэд минь яруусах Хонгор чамдаа би хайртай Таяг удацтай мэдчилгээ онлайн радиог сонсож байна. Таяг удацтай мэдчилгээ онлайн радиог сонсож байна. За байна уу? За мэдчилгээгээ хүлэн аван сонсч чадсан уу та? За яг одоо энэ хүм очиод хайртай хань нь олон хайртай хүн хоёулынгийн сонсоод сууж байгаа танд хандаж хэлэх үг байгаа болоо? За та бүхэн хурдан эхлээд гараарай хайртай. За тэгэлгүй яг энэ хүм мэдчилгээ Жамбалсүрэнд манаас гинтийн бэлэг болсон бах. Та бүхнийхээ амьдралд энэ хорогийн хамгийн сайн сайхан бүгнийг хүсье. Амьдрал над жаргалаар дүүрэн, ажил нь үргэлж үйлс бүтээлээр дүүрэн байгээ. Төрсөн өдрөө сайхан тэмдэглэлээр бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай.